Хүүхдүүд ээ, зам хөндлөн гарахдаа заавал цагаан зураасаар явган хүний гарцаар гарч байгаарай. Нэгдүгээрт, хоёрдугаарт заавал ногоон гэрэл асахаар гарч бай шүү. Улаан шар гэрлээр гарч болдоггүй юм шүү. Маш аюултай. Сургууль бүрт эцэг эх хамаатан садан тухайн сургуульд сурж байгаа хүүхдийг төлөөлж school police хийдэг дээ. Сургуулийн орчин тойронд хүүхдийг зам гарахад нь хамгаалж, нааш цаашаа явахад нь туслаж, юм асуухад нь хариулж тэгдэг. Тийм school police өнөөдөр би ахынхаа хүүхдийн өмнөөс хийлээ. За, тэгсэн их хөөрхөн юм байна тэр чинь. Би зам дээр зогслоо. Хүүхдүүд нааш цаашаагаа их явж гин. Замаар би одоо нөгөө өргөдөг тийм дохионы модоор өргөөд гаргалаа. Хүүхдүүд чинь их хөөрхөн юм биш үү? Ирээл юм асуух юм. Ахаа, тэр нь хаана байдгийг? Аа, энэ зангаа зардаг газар хаана байдгийг гээл. Ахаа, би зам гарах гэсэн юм аа гээл. Тэгэл хөөрхөн зам хөндлөн гаргаж өгнө. Хөөрхөн жоох хүүхдүүд байх юм. Манай Монголын хүүхдүүд хөөрхөн юм аа. Өөр хайр хүрлээ шүү дээ. Энэ бол балчир хүүхдүүдэд хамгаалах хамгийн зөв тийм арга хэмжээ юм билээ. Зөв school police гээд надад үнэхээр их таалагдсан. Хүүхдүүдэд хамгаалж Монголын ирээдүй болсон үр хүүхдээ хамгаална гэдэг бол маш зөв тийм үйл ажиллагаа юм билээ. Тэг санагдсан. Хүүхдүүд их хөөрхөн юм аа. Тэр жоохон жоохон хүүхдүүд. Манай эрэгтэй хүүхдүүд сайхан гараад үнэн хийх цүнхээрээ хоорондоо тоглоол. <laughs> Тэгэл цүнхээ тэнд аваачиж тавьчихна, шороо тоос болж байгаа нь тоохчгүй газар дээр тавьчаа цүнх рүүгээ юм хийх юм. Тэгэл хүү наа чинь болохгүй байх юм, наа чинь ингээд шороо тоос болно шүү дээ. Тоож байгаа чинь болго. Үнэн хийгээгүй хэнэггүй хөөрхөн юм аа. Тэгэл нэгдүгээр ангийн хүүхдүүд ч бас хөөрхөн юм. Нэг том цүнх үүрцэн. Одоо нэг нэгдүгээр ангийн хүүхдүүдийн цүнх нь арай жоохон томдсон санагдсан. Нэг хөөрхөн том цүнх л яваад байх юм. Тэгээд тэр хичээл ном их хүнд байдаг байх та зайлуул. Тэгээ хүүхдүүд чинь дэлгүүрээс гараал нэг идэж уух юм авал автобус хүлээгээл зогсож байгаа. Тэгэл юм автобусны буудал дээр идээл хуруу гараад олоогод ёстой л жинхэнэ гинэн балчир хөөрхнөр байлээ. Манай монголчууд, манай монгол үр хүүхдүүд маань хөөрхөн гэрэл гэгээтэй сайхан байлээ. Хөгжилтөн наадан тоглоол. Үнэхээр хөөрхөн. Тэгээл хөөрхөн зам ингээл хөндлөн гаргаж замаар гаргаал нөгөө дохиогоо дохиол ирж байгаа машинуудыг зогсоогоол хүүхдүүдийг гаргахаар хүүхдүүд хөөрхөн баярлаа ахаа баярлаа гэж соёлтой бас. Би өглөө 7 цагаас гараад өдөр 1:30 хүртэл зогссон. Өнөөдөр яг хавар болохоор өглөө жоохон сэрүүхэн, өдөр болохоор жоохон шуургатай нэг тиймэрхүү байсан цаг агаарын хувьд. Гэхдээ би бол хөлөө өвдөлт зогссон. Хүүхдүүдийг аль болохоор аюулгүй замын хөдөлгөөн тэр хөл хөдөлгөөнөөс одоо хамгаалж зам хөндлөн гарахад нь туслаж мэдэхгүй байгаа юмыг зааж өгч инээ тэрээ гээд явах сайхан юм билээ. Хүүхдүүд ч гэсэн тэр эргүүл хийж байгаа тэр хүндээ аймаар их итгэдэг юм билээ. Ирж ерөөс өөр хүмүүсээс асуухгүй тэр хүнээсээ ирж асууна. Ахаа, тэр газар хаана байдгийг, ахаа тийм юм авах гэсэн, ахаа зам гарах гэсэн гэл үнэхээр хөөр. Тэгээ манай эцэг эхчүүд тийм school police энэ сургуулийн эргүүлд нь заавал хүүхдүүдээ хамгаалж төлөөлж очиж нэг хэдхэн цаг үр хүүхдүүдээ хамгаалаад явж байгаарай гэж уриалж байна. Гоё юм билээ. Ер нь жоохон хүүхдүүд, бага ангийн хүүхдүүд гэлтгүй ахлах ангийн хүүхдүүд ч гэсэн өөр юм билээ соёлтой. Тэгэл хүүхэд бол хүүхд дээ. Манай Монголын үрс олон болох болтугай хүүхдүүдээ хайрлаж явъя. Монголын минь энэ олон хүүхдүүдээс хэн нэг нь Эйнштейн болж магадгүй, хэн нэг нь Элон Маск ч болж магадгүй, хэн нэг нь хүчирхэг Монгол улсаа удирдах тийм төрийн зүтгэлтэн ч болж магадгүй олон хүүхдүүд Нобелийн шагнал авч магадгүй. Тийм учраас үр хүүхдүүдээ хайрлаж явах хэрэгтэй, хүүхдүүдээ хамгаалах хэрэгтэй. Бүх зүйл хүүхдийн сайн сайхны төлөө байвал энэ Монгол улс хөгжинө дөө. Хүний өөр гэлтгүй хүүхэд л бол хүүхэд, бүгдийг хайрлаж явах хэрэгтэй. Манай томчууд бүгд л хөөрхөн бяцхан зүрхнүүчүүд тэд нар чинь. За, манай хүүхэд багтчууд хичээл номоо сайн хийгээд эрдэм мэдлэгтэй том мундаг доктор, профессор, улс орноо хөгжүүлсэн агуй хүмүүс болоорой гэж хүсье. Манай Монголын үрс олон болох болтугай. Улам олон болох болтугай. Бүх хүүхдүүддээ хайртай шүү. Та нарт аз жаргал, сайн сайхан бүхнийг хүсье. Аав ээжийнхээ үгэнд орж багш нараа хүндэтгэж хичээл ном даалгавраа бүгдийг нь хийж сошиал интернет ертөнцөөр яг өөрт хэрэгтэй гэсэн мэдээллээ авч хэрэггүй мэдээллээс хол байх хэрэгтэй шүү. Тэгж хэмээн та хэд минь ирээдүйд мундаг боловсон хүчин, мундаг баатрууд, мундаг Монгол сэхэтэн болох болно. Та бүгдийн минь ирээдүй гэрэлтэй байх болно. Улс эх орон минь бага багаар хөгжиж л байна. Та хэдийг том болоход манай Монгол улс улам бүр хөгжсөн байх болно. Тиймээс эх орноо хайрлаж яваарай. Ази тивийн цээжин дээрх хүчирхэг явсан цагтаа хүчирхэг агуу түүхтэй тийм үндэстэн Монгол улс, энэ эх орон өвөг дээдсийн үлдээсэн газар нутгаа Монгол гэдэг нэрээ дэлхийд өргөж хайрлаж хамгаалж явах ёстой шүү, хүүхдүүд ээ. Мөн дээр нь Монгол улсдаа ганцхан байдаг Монголын хамгийн том хот болох Улаанбаатар хотоо ч гэсэн хайрлаж яваарай. Бид чинь нүүдэлчин ард түмэн шүү дээ. Хоттой болоод нэг 70 80-аадхан жил л болж байна. Гэтэл Европын орон энэ хятадууд бусдын улсууд чинь хэдэн мянган жилийн хотын соёлтой улсууд. Бид нар чинь 70 100 ч болоогүй шүү дээ. Тийм учраас Улаанбаатар хотоо бохир заваан гэж битгий гоожлоорой. Бага багаар хөгжиж л байгаа. Сайхан цаг ирнэ. Та нар энэ Улаанбаатар энэ Монголын ирээдүй болохоор та бүхнээс нь бас их юм шалтгаална. Захын наадтал нь л гудамд хогоо битгий хаяарай. Нус цэр шүлсээ битгий хаяарай охидууд. Энэ бүхнээс соёл эхлэж манай Монгол Улаанбаатар хот минь цаашдаа улам хөгжинэ шүү. Монголын маань бүх хүүхэд эрүүл саруул аз жаргалтай, нүүрэндээ инээмсэглэлтэй, нүдэндээ цогтой хайраар дүүрэн байхыг хүсье.